Амгийн хэмжээнд хамгийн эрэлттэй байгаа мэрэгчлүүдээр эсэлт авч ажил олгогчийн захиалгаар мэрэгчлэлтэй ажилтан бэлтгэж тэдгээрийг 100 жил ажлын байртай болох нь энэхүү хөтөлбөрийн онцлог байсан юм а. Зангиснэр төгсөгчдийн 82% нь ажлын байртай болсон гэж байна. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд хоол, үйлдвэрлэл болон барилгын бүх чиглэлээр мэрэгчлэлтэй ажилтнууд бэлтгэгдэн ажлын байртай болж байна. Хөтөлбөрийн аамнаас 2013 оноос эхлэн маш шинэлэг тийм арга хэмжээнүүдийг бол зохион байгуулж ажилласан байгаа. Жишээлх юм бол Эзэнтэй Монгол хөтөлбөр, хуваарийн хөтөлбөр эрхлэгч, малчны хөтөлбөр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөрлөлтийг дэмжих хөтөлбөр зэрэг хөтөлбөрүүдээр бол нэлээд олон ажлын байруудыг бий болгосон гэж үзэж байна. За Өвөрхангай аймгийн мэрэгчлийн сургалт үйлдвэрлэлийн үнэт 24 мэрэгчлэр жилд 1000-1200 оюутан сургаж ажлын байраа хангадаг. Шинжилгээ болон шилийн засгийн газраас боловсролын салбарт хэрэгжүүлж буй шинжилгээг тус аймгийн мэрэгчлийн сургалт үйлдвэрлэлийн төв үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажиллаж байгаа юм а. За тухайлбал чанарын баталгааны тогтолцоо хэрэгжүүлэх чадамжид суурилсан сургалт үнэлгээний тогтолцоо сургалтын чанарыг дээшлүүлэх гэсэн олон ажлууд бүрэн хэрэгжиж байгаа лээ. Чанарын баталгааны тогтолцоог хэрэгжүүлэх, чадамжид суурилсан сургалт үнэлгээний тогтолцоог хэрэгжүүлэх, сургалтын чанарыг дээшлүүлэх гэсэн олон том зорилтуудыг өмнөд тавин хэрэгжүүлж байгаа. Мэдээж энэ бол шинжлэх ухааны газрын үе шинээр авч хэрэгжүүлж байгаа бодлогуудын нэг байгаа. За 2013-аас 2015 онд нийт 1.4 тэрбум төгрөгийн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар дотор байрны их засвар, хичээлийн лабораториудыг орчин үеийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглосон багс сурагчдын сургалтын орчинд ихээхэн үр дүн өгч байгааг мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг сонгосон суралцагчид сайшааж байлаа. Бүр төлөхгүйгээр өөрөө сураад дээрэс нь эрхийн эрдэм хэвчлэг адилхан сурна. Тэгээд дээрэс нь мэрэгжлийн хэвчлэгийг сурчиж байгаа байхгүй. Мэрэгжлийн хэвчлэгийг сураад мэрэгчлэлтэй болоод өгсөж байгаа юм. Энэ давалтай. Тэгээ бид нар чинь зэрэг өгдөг штеп. Тэгээд энийгээр энэ давалтай. За ардчилсан намаас дэвшүүлсэн ажилтай орлоготой Монгол хүн мөрийн хөтөлбөрийн энхүү Өвөрхангай аймагт амжилттай хэрэгжиж хөтөлбөрийн хүрээнд нийт 785 ажилтан бэлтгэгдээд байгаа юм аа.